За сайн байцгаана уу? Намайг үтиг анхаараа би ариун эрдний найз залуу байгаамаа. Тэгээ өглөө чихэр өгөндөө амлсан байсан болохоор тэгээ амлалтандаа хүрэх гээд ажил дундуур нь ороод ирлээ. Тэгээд хайртай ингээ чихрийг амлсан ясаар авчирч өглөө. Тэгээд ийм олон хүн байгаа юм чи яаж ганцхан хүнд чихэр өгөх үү гэж бодоод бас хамт олонд нь ийм iCode X-ийн чихэр барьж орж ирлээ, guys. За тэгээ хуваагаа идээрээ. Тэгээ харин амлалтандаа хүрсэн шүү. Хайртай шүү хайраа үнсий. Тэгээ намайг би тийм яриа залуу гэж бити бодоорой. Би зүгээр хайртай болохоор чихэр аваад ороод ирлээ. Бай бай хайраа үнсий. Бай бай хайраа. Аа, Арка. Кара зүгийн тэнэ чихтэй Есул тавин чиний хажууд ир чихтэй Амнаас минь төрөж нүд минь нудлаа Үгүй хайраа. Ямар жоохон хөөхтэй штэ яагаад байгаа юм бэ? Гэнтийн бэлэг барих гэсэн юм аа хайраа. Гэнтийн бэлэг барих гэсэн. Юу хийж байгаа юм бэ хайраа ажилтайгаа үстэй. Тэгээ харин чамд гэнтийн бэлэг барих гээд өчигдөр орой нөгөө нэг хайртай шоколад өгөлгээ амлцсан байсан шүү дээ. Тайныхаа цагаар гараад ирлээ. Авцсан ба хайраа. Авцаа хайраа. Йоо ямар Тэгээ гоё. гэнтийн бэлэг барих гээд харин аминдаа жочоож явахгүй юу? За за явах хоёлаа. Яа харин орооч чи ажил руу явлаа. За. За явъя. Би өмнөх эрхлээсээ болоод эрэгтэй хүнд эрхлэх ёстой үгээ ойлгохоо болчихсон. Ой хайраа. Яава. Чи надад нэг юм амлсан да авч өгнө гэд. А? Нэг юм амлсан да. Юу амлчлаа? Шоколад авч өгнө гэд. Ойлоочтой шоколад чи ямар жоох үгтэй байгаа шүү дээ. Бандар. Би чамд зүгээр нөгөө нэг юу тоглоол хэлж байгаа юм байхгүй. Тэгэл амж дагуулсан байхгүй те. Хайр нь яг хөө тэгж байгаа чамд iPhone 16 авч би заяа. Нэрэ мүү? Нэрээ. За за. Ой хайраа. Аа. Чи над над дээр өнөөдөр юмтай ирэх юм уу? Юу хайраа? Би чи нөгөө нэг өмнөх орой нь амлахаараа л авчираад байдаг шүү дээ. Өчигдөр орой харин чамд чи миний юм идэх байсан юм. Үгүй ээ зүгээр зүгээр. Би зүгээр чамааг юм авчирсаар хагаад сурчижээ. Хүүсээ хайраа. Энэ юу вэ? А? Хэн юм авч явж байна? Энэ авчих уу? Хүн юм авч явсан юм шүү дээ. Айкодекс чихэр байж хайраа. Одоо энэ миний хайр лавтаа. Хайр надад хайртал өгөхөөс нь олсон юм чи те. Чи удлаа энэ чи орхисон юм шүү. Гүү гүү гүү. Би үгэж газар юмаа тавьж идэгий. Хэн хайчаа явчих вэ? Ямар гоё те. Явах уу? Тасвэ ээжиг чүү би чамайг ээжиг чүү Өсөдөн мөмө пери чамайг идчихвэ За за найзыг нь аваарай, найзыг нь аваарай. За тэг яри. Үнтэй байна, үнтэй байна. Юу найзыг нь аваарай гэдэг юм. Аа энэ хувийн ажил байгаа юм аа. За одоо би явлаа шүү. Би орой бас нэг тийш хонон мононгоор явах ажилтай. Аа үгүй. Чи надад нөгөө амлсан 16-гаа яасан. Хүчиж явт ямар үл юм бэ? Юм болохоор л тэрийг ингээ яриа байчих юм. Би тэгж жагаад гоё байр сав авах гээд энэ заа юу ойлгосон уу? Тэгээ 16 март хоёлоо байртай болно мэдөө. Тэгээ байраа би чиний нэр дээр авч өгөн заа юу. Йоо. Баярлалаа хайраа. Яа гоё. За шинэ он минь. Баярлалаа. Яа гоё. Үгүй энэ юу харин өөр хүн тавьсан. За. За тэгвэл хайраа. Аа. Надад гоё шинэ жилийн ууттай бэлэг өг. Чи болооч чи чи 18 үржээ үстэй. Үгүй тэр нь чамаагүй л таараа би ч нөгөө нэг хүүхэд дөрүүлээгүй хүүхдээр байгаа юм чинь. Нөхдүүд яах юм тэнийг байдаг нэ энийг нэг гоё харагдаж гин гэж бодд юм уу? Айгуу тэнэг санагдаж ш наа чи нэг эхлээд байгаа юм биш. Аа? За за би энэ хүнтэй уулзах ажилтай байгаа мэдөө. Тэгээ уулзчих гэрээ. Хо-хо-хо! Сайн байна уу Арука? Цас мөсний орноос өвлийн өгөн аван сан хүүрэг савсуусаар үйлдэ тэнгэрийн дагуу үзүүртэй модны дээгүүр нисэн ниссээр ирлээ. Арука миний охин ирж өвлийн өгөн аваасаа бэлгэн аваарай. Баярлалаа. За. Йой. Сугаар амнаар. Харин чамаг нөгөө ууттай бэлэг гэдээсэн болохоор чи хайч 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 Тэгсэн чинь харин Аз олж Icotix-ийн чихэр зарж штэ. Бэлгийн багцтай болцсон байж штэ арай. Аа, харин зүгээр зүгээр л хийж үзэхгүй да, би ямар жоохон хүүхэд штэ. Бэлгээр яах вэ? Юу гэсэн үг юм? Миний хайр чи хайрдаа жоохон байлгүй яаж гэдэг юм бэ? Харин бол дандаа эрхлүүлнэ штэ харигаа. Аа. Ой, хайраа. Аа. Та ер нь яагаад танилцсан цагаас хойш надад энэ чихрийг л авч өгөөд байна? Хүн арай хайртай үндэ хамгийн чанартайг нь л олж ирж өгнө штэ. Наа чи арай Японы шинэ бүтээгдэхүүн байхгүй юу да. Сахарын агуулмж багтай. Аа, ашигтай бактери агуулсан, пробиотикс агуулсан тийм бүтээгдэхүүн заяо. Тий. Тэгээ наа чи арай Монгол 3 газраар зарж байгаа. За. Michelle Walker Street, За. Food City, За. Go to Market. Энэ гурав. Гэхдээ он гарангуудаа шууд бүх хүнсний дэлгүүрүүд, мэлгүүрүүд бүх дэлгүүрүүдээр зарах юм байлээ. Одоо бол ийм гурван багц гаргацсан байгаа юм ийм боогод. 35-аас 55 мянган орно. Аа, харин 55-ыг нь авсан юм аа. За, би хүнээр нүдэ анж. Яах вэ? Зүгээр анж. Миний зүгээр нүдэ анж. За за. Тараа! Нэхүү. Нэ нэ нэ. Хөө хайра. Тэдэг байж штэ. Надад юм уу? Тийм ээ. Харин чамайг бас Icotix чигээр байна. тийм. Чи яаж авсан юм? Чи Go to Mart орсон юм уу? Маркет Үгүй, харин орсон. зүгээр хүргэлтээр авсан. Хүргэлтээрээ. Тийм. Хүргэлт байна уу? Тийм байлээ штэ арай. Оо, би тэгвэл дутуу судалсан юм байна л та. Би зүгээр чамд хайртай, чи яах юм? Ийм хайраа хануух. Гэхдээ би нэг зүйлийг ойлгосон. Эрхлүүлж чаддаг эрэгтэй хүний хажууд л эмэгтэй хүн эрхэлдэг юм байна лээ. Ийм хайраа хануух. Зүсэр бороо хүдэн зун тэгээд үл. Зүгээр л чам дандаа дандаа хайртай. Амьдрах чи бид хоёр нэг хийх юм.